Өнөөдрийн бичлэгээр би гэр лүүгээ Энэ нэг байсан. 7 хоногт нэг орж ирдэг байсан билээ. За, манай гэртээ ганцаараа хулгайч байна. Би хүүхэд нэ. За, боли боли. Нэгээс хулгайч. За, тэгээ бид сургуулиасаа гарч явж За, чи миний бичлэг үзсэн. Чи өөрөө наадахаасаа үзэлтэй, чамд хязгааргүй байгаа зү. Харин тий, энэгээр үзэж байгаа чи. Би үзсэн гэж. Би танайх нэг юм хэлье. Бототой тоглоомын муур даа төлхөө. Бүр баагаад. Ингээл нэг оролтоор одоо энэ ганц бөксөрөө тэгээд одоо бас Ийм том хүн юм бөгсөндөө чигч байгаа. What the heck? Нааш зүгээр мэдэрчээ яатсан гэдэг. Хой хой хой. Юу чи чаймаа хийсэн юм бэ? Оо, шийдвэр. Би дараа нь өөр дуу Чи нүрээ хаах юм уу? Зүгээр. Амаа. Чипс идсэн. Бид гэр лүүгээ явна. Амар түгжиж. Энэ манай найз Гомарл гэдэг, намайг Нэндэл гэдэг. Манай за ийм бичлэгийг манай ангийн Аа нандаа үзэж байгаа бол битгий өөр хүнд хэлээрээ гэж би гуйж байна. За, түр хүлээж байгаарай. За, манай найз маань надад чицээ тавдаарай. Энэний сургууль нь амар муухай. Манай би шинэ сургуульд сурдаг. Харин энэ жинхэнэ хуучин 18-нд сурдаг. Хүчин рүү хай гэсэн үү? Хай дөнгөж. Жинхэнэ яг уу хоёр бичлэгэн дээр нэг лайк би тэгээд дааж өгсөн. Лайкэн дээр дааж өгөөд надаа анда манийх нь надаа энэ хоёр байсан тэгсэн чинь штэ энэ хоёрхон байж байхад ганц лайк яг аль дээр лайк байсан гэж бодож байна. Энэ хоёр бичлэгийн манай хамгийн том манай лайк дарсан, одоо лайк дарсан одоо манай одоо гадаадаараа ирсэн. Би л ядсан шүү дээ. Йоо, чи юу яа? Ямар ч Хоёулаа баг ямар ч Аа, чи садаагаас зүгээр ямар soccer league хүмүүс Rio soccer league тэр чинь амар гоё. Йоо. Би нэг soccer Rio 25. Амар гоё тэр чинь бүх юу За. Нэг өөр бөмбөгөө ингэ дрибл хийж Гадаад хүн үү? Гадаад хүн. Баата. За. За. Яа. Бас яаж вэ? Энийг харах. Энэ амар гоё зөө. За, хөөрхөн юм аа. Ээж. За, cute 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 болсон. Энэ их долоон бичлэгэн дээр 138. Өнөр одоо Браво. За, мөгөө би танаас нэг юм хэлье. За. Чинийхтэй бичлэг нэрийг хэн бэ юу лээ? Ийм өөр юм. Манай найзыг сайн дагаад өгөөрэй хүмүүсээ. Энэ нэг Nike Би чи нав дагаад ийм Хүмүүс ингээд хай үзээрэй, заавал дагаарай. Манай найзад. Нэг долоохон лайк байгаа шүү. Жоохон хайрлаарай та нар. Нэг нэг хайрлах ёстой шүү. За. Гэхдээ би бас аймар Манай гуйд чинь манай найз маань лайк долоохон долоохон. Зөхөөд зөхөөд. Намайг бичээс юм аймар их лайктай болгоод тэгээч. Энэ лайк болгоод за. Анда чи TikTok ашигладаг юм уу? Би ч би чамайг би чиний өмнө сонсонд юу ч ярих. За. Зүгээр будаа идэж шүү. Sigma boy, sigma boy. Sigma boy. Анда хоёулаа TikTok дээр хамт найзуудтайгаа явж байгаа тэгээд тэрийг бодлоо. За. Тэгээд манай ангийн Ундрмаа баярлалаа. Намайг лайк дарж байгаад маш их баярлалаа. Явал Анда чи зүгээр юм. Жишээ Анда үзгүү. Үзгүү. Яа. Хой. За. Би бараг миний найзтайгаа галзууч юм уу? Зүгээр суул та. Даваарай. Яа, дээр хэсгээр чаа. Ой, хараа. Ой. Ой, аа тэглээ. Муутай. Яасан. Одоо яа баяртай. За. Би танд нэг юм хэлье за юу. Миний найз, ангийн маань найз минь Ундрам маш их баярлалаа. Надад лайк дарж бүх бичлэгэн дээр лайк дарсан чамд маш их баярлалаа. Ажил ажил ажил. Хөө. За тэгээрэй. За. Аа. Ой ой ой. Аа бүр. Би энэ амархан харж байгаа За одоо тэгээд надад маш их баярлалаа. Лайк бүх бичлэгэн дээр минь short дээр дарсан чамд маш их баярлалаа, Ундрмаа. Би энийг хэн харах тэгээ хэнд харуулах хинлээ тэгж харах. Adventure Adventure. Яа, чи зүгээр болж л доо. Уур үрээд байгаа. За тэгээд манай Бүжикаа маань маш их баярлалаа. Бүжин лам маань бас маш их баярлалаа. Би чиний бичлэгийг бүр маш их үзлээ. Баяртай. Би ингээд шүү. Тэгээд гэрлүүг болчоод part 2 дээр уулзъя. Баяртай.